Cooking is cool. Cooking is cool. Тэгэхээр Cook School нэвтрүүлгээ өнөөдрийн дугаарт бас сонирхолтой хаолнуудыг хийнэ. За манай хоол хийх материалууд ерөнхийдөө ширээн дээр байна. За энэ бол ерөнхийдөө 1-2 хүний порцион хоёр хоолнууд хийнтэй яг тэгэл өөрсдөндөө. За тэгэхээр манай зочноор бас манай Монгол дотоодын тоглоомчтой холбооны шеф Мивэ ирсэн байгаа. За тэгээ ойлон нийлж байгаа ерөнхийдөө хойд ер нь жоохон тийм бороотой тийм чиглэл нийл сонирн байгаад байна те. Тэг би бас бодлоо л доо. Бидний хийх хоол бол ерөнхийдөө далайн гаралтай seafood тал руугаа хоол. За тэгээ seafood паста бид нар хийнэ. За Tagliatelle гом болох хоёрт байгаа тийм. Яг л тэр сам орхоо Tagliatelle 8-аар жүрхэтэй хэрчлэлт нь болоо ихтэй адилхан байдаг болохоор их тохирдог. За тэгээд монголчууд мань ч гэсэн хаяа 7 хоногтой нэг удаа далайн гаралтай хүнс идэж яхах хэрэгтэй. Нөгөө нэг йод, омега 3, фосфор. За тэгээд дээрэс нь эрүүл мэндийн чанартай гоё хоолнууд хийнэ. Тийм. Эхлээд ойлон хоёулаа юм бодлоо л десертнээсээ ихсэн дээр бах тий. Яагаад тэр 100хан дотор ойролцоогоор 25,000 болох ч бас бит хоёр амар гоё юута торто капкейк хийн. За орчуулбал торхонцор гэх юм уу тий. Айгнцэр юм уу? Тоор гарч байна. Чи милк шейкийг Монголоор орчуулж үзсэн үү? Мэдгүй. Сэксэрмэг. Аа сэртэн сонсож байгаа шүү дээ. За тэгээ надаа хинчээ жоохон ус буцалж байгаа. Ойролцоогоор нэг 5 литр ус байгаа. Гомин бол бид нар ярьж исэн шүү дээ. Заавал 400 грамм гоминг бол ойролцоогоор 6 литр уснаас ихэдээ дээр сусан чанах хэвээр. Манайханаас төдийлөн нөгөө нэг пастануудаа чанахтай жоохон буруу бага усанд сардуулын нөгөө тараагаад хоронд наадуулаад нэг бол бүр хит буцалгаад нялцаалгадаг учраас гоминга аюу сайн зөв цаг тий зөв чанах хэвээр. За энэ ч бол манай юнахкийн нөгөө нэг хагардгуу яадгуу гой сав байгаа. Тэр үүдэгч тус хаагдхад дотроо юу яаж буцалж ийн нэг тагж болно. Энэ сав бол ерөнхийдөө плиттик, газ, керамик дөрвөн төрлийн байдаг шүү дээ. Бүгдэндээр нь ажилладаг юм. Юмнаркийн наран зарж байгаа гоё чилэн савнууд байгаа. Энэ их тагж байна. Тогоо маяг юм шүү дээ. Бараг л тийм. Жижиг том янз янз байгаа. Хамгийн гол нь сайжруулсан шил гэдэгтэй байна. Супер юм шүү дээ. За ингээд ямар ч юм 5 литр усандаа хойлоо. Баг зэргийн Tagliatelle гомын чинь тийм. За жоохон давс хийцэн дээр баг. Ийм ерхэд сайн чанарын гомгонууд төр нөгөө тосмос бас хийгээд ахны шаардлага байдгүй те. За окей. За энэ бол яг манай 2 дугаар хоолны юм болчих. Энэ бол 11 минут буслах хэрэгтэй байгаа. Тэр оронд нь хоёлаа капкейкнүүд хийх нь шүү те. За капкейкны орцол юу вэ? Энгийн. Бид нар одоо хамгийн best of the best гэж ярьдэн шүү те. Амархан юм өртөөс айгүй гоё болдог. Ямар ч тийм дэлгүүрийн одоо юу гэдэг кекс, маффин те. Капкейк бол энэ орцол дутгааргүй гүйцсэн гэх юм. Тэгээ дөрөн шиг өндөг хэрэгтэй бид нар. Ерөнхийдөө том автар. Өндөгний ос орцнод өндөгний ос хэмжээнээс орцны юу их ялгаадаг. Одоо шил жижигтэр өндөг бол нэг 5, том нь бол тэг чи бас нэг өндөг. Жин өөрөө тийм лээ. Өөрөө үнэн нөхцлөөр байгаа шүү дээ. 250 донд зэргийн өндөг. Аа том том өндөг бол 300. За тэгээ бүр экстра ларж нь бол 350. За. Оо. Дэвэрх гэж шүү дээ энэ чинь. Ингээд явчих. За тий шилэн дээр бас хурдан буцалт юм шиг байна миний бодлоор. Тийм. Төмөрөө бодвол илүү хурдан. Би тэгээ доотлол бот нь харалт болохгүй. Уяах ч юм ингээл байж л шээ. Сайн юм байна. Би энэ одоо хөдөө авч авч гал түлээ тогоон дээр тавьж үзсэн шүү дээ. Чулуун дээр. Тийм аа. Аа, тулгын чулуун дээр.
За тэр ерөөхдөө орчноодоо сайн мэдж явах тэр ерөөхдөө дараа дараагийн асуудал үүрэх амархан. За тэр ямар ч юм бид нэр дөрөн шиг өндөг том нвтар. За тэгээд 200 грамм дээдийн дээд ч юм уу дээд хурал. За энэ хар гурлаар хийж бас 1 дугаар гурал 2 дугаар ялгаа байхгүй. За тэгээд 200 грамм масл. За масл нь бол бас ялгаа байхгүй сайн жинрийн маслууд байх хэрэгтэй. Тэгээд 200 грамм эрсэн чихэр. Тэгээд дотоод их амархан дандаа 200 грамм. За тэгээд нэг ширхэг ванилийн сахар орно. За нэг ванилийн сахар 9 чихэр өндөг 3а гэхдээ нэг сэрдэн. За хийч хийч. За 6 алхач хэд бол түүлээ 120. Юу лээ? 5 алхач 100 грамм болно гэв. 25. Тэгэж 10 алхах их хэлээ хангалттай юм шүү, тэ. За тэгээд капкейк хийхэд бидээ тус хэрэгтэй материалууд байна л да. За ийм аягнууд байгаа. Цаасан. За энэ хөөх. Яг л энэ цаасан аягнууд олон хэлбэртэй олон юутай хэмжээтэй байна. Тэр энэ ийм лист байх хэрэгтэй заавал биднэрт. Энийг би бас анх одоо тоогоч болоод мэдэхгүй нэг цаас өгдөг. Энд нь хийгээ зүгээр листен дээр ингээд тавьчихсан чинь ингээд нэг ийм дэлбэрсэн юм болцоо. Тэгэхээр бас заавал ийм лист байх хэрэгтэй. Тэгэхээр ийм лист бол одоо хаана үгүй юм. Гэр ахуун бараа зардаг ийм дэлгүүрүүд бол маш их байдаг. Түгээмэл байдаг. Энэ ирдэн ч бас байгаа. Заавал тийм их. Ийм хэлбэртэйгээр нэг барихын тулд ийм лист. Тийм. Тэгээд энэ нь хэлбэртэй таарсан бас энэ цааснууд байх хэрэгтэй. За энэ цааснууд бол энэ хүүдээ одоо манай Нарибав зардаг зөндөлгүүрүүд үү. Тэнд бол юм нэлбэг байдаг. За ингээд цааснуудаа нэг нэгээр нь цөмөрөө энэ дотор хийчих. Энийг бол тослох шаардлага байхгүй. Ягаад гэвэл энэ чинь тийм зориултын учраас ингээдч болно. Сүүлийн үед түүнээс бас нөгөө эрүүл мэндийн хатад хар гурлаас их юм идэх болсон шүү дээ. За тийм болсон байх. Хар гурлын үтэгтгүн. Хар талах яаж хийх үү гэж. Шинэ юм хөгдөж байгаа юм шинжтэй. За ингээд бид цааснуудаа хийгээ бэлдээ тавьчихна. За энэ чинь 9 чихэр ванилийн сахар өндөг 3 байгаа. Бидний гаа сайхан миксер дээр баг зэргийн хөөлгөөд өгч. За мэдээж 9 чихрээ сайхан хайлтсан цөмөрөө миксер дээр өгнө. За тэгээ энэ дээрээс масла хийгээд хурлаа хийгээд манай зуурмаг үүсгэж бэлэн болчихсон. За одоо тэр гом бол ерөөдөө бэлэн болцсон. Гомгоо цөмөрөө хүүтэн уусан дээрээс шүүж болохгүй. Өөрөөр зүгээр усыг насгаад дээрээс нь баг зэргийн тос, оливын тос хийгээд хутгаад орхичих хэрэгтэй. За одоо би 200 грамм масл. Энэ бол савлгын өөрөө яг 200 грамм байгаа. 200 грамм маслаа баг зэргийн жижиглээд яа гэвэл нөгөө миксерэнд мань ороход бас эвтэйхэн болж өгнө шүү дээ. Тэгэхээр хамаагүй нөгөө хөлтөө масл хийгээд миксерээ бас эвдээд хайчих магадaltaй байдаг учраас цөмөрөө ингээд жоохон хэрчээд ирчээд ингээд өгч. За нөгөө дөрөн ширхэг өндөг маань одоо эдэрэний том хөөцсөн байгаа. За тэгээд эхлээд баг дээр нь цөмөрөө маслаа ингэ гэдэг. Тэгвэл нөгөө нэг зурм бүгн өсрөх, ийш тийш цацрах. За тэгээд масл чинь бүрэн одоо задарсны дараа бид нар одоо 200 грамм гурлаа хийх гэсэн үг. За 180 градус дээр цөмөрөө овноо хийнэ. Дээд ороосоо тийм. За гурлаа. За өндөг юм хөөцөн байж байгаад масл ихлэр юм хөөлт юм буун. Тэрд бол нэг санаа зовоод байгаа юм байхгүй. Бууц хөөлтөн буучлаа. Одоо яана маа гэсэн юм бол байхгүй. За тэгээ 3 3 албагаар нь цөмөрөө гурлуудаа ич. Яа. За миксер жоохон ингэ утгад өч. Тэгэхгүй бол гурил нь миксерэнд ингэж дээшээ бургаж гараад байдаг учраас жоохон ингэж хийж хагаад. Тэгээ миксерч. За яваад яв. Одоо бүгд нэг чих болно шүү дээ. За, thank you. Ан бороо хурд сайхан баам шүү. Одоо энэ цагаас болоод байна. Өнгөрсөн жил бол аягүй халуун байсан шүү. 6 сарын 1-нд. За маш тийм өтгөн тийм зуурмаг болно.
Би наад чи нөгөө жоохон жоохон хийхгүй ихөөдөг шүү дээ. Айгүй хөн. За одоо энэ дээрээс хойлоо бекинг паудер хийн шүү дээ. За бекинг паудер энэ нь болохоор ерөнхийдөө нарийн бомны одоо эсгэгч гэж явж байгаа. Тэгэхээр ер нь заавал бас ийм хүнсний сод гэж үүдэн шүү дээ. Ерөнхийдөө хүнсний сод гэсэн үг. За энээсээ зөвмөрөө цайны албаар талыг хийчихнэ. А гэтээ нөгөө нарийн бомд зориулсан юм шүү дээ. Тий, нарийн арай нөгөө нэг сайжруулсан сод гэсэн үг. Тэгээ яг хав бүр нэг аргын хада хөдөөч юм уу те хилийн чандад ч юм уу байвал зөв сод хийхэд бол ерөнхийдөө болно. За их зурмг бол их гой болж байна. За энэ дээр нэг лимоны хойс ч байла. Чагтлаа. Илүү гой нөгөө нэг үнэр амт тэгээд жимсний үнэр гой гой гардаг учраас нимбэгний хайс ч огтд ич. Тэгээ. Одоо бол микс руу хэрэггүй шүү дээ. Лимоны нөө хайсанд нь хамгийн гой үнэр нь. Тий. Тос байгаа шүү дээ. Дитра гэлтэр ингээд авлаа. Дитра. За ихдээ бидний хийх чаа капсмер маш гоё англи үнэтэй гоё болж байна. Яа 100-наас чи одоо ч юм үнэр бол маш гоё гарч байна. Тэгээ ойлоо талд тоороо хэрчээд ойлоо цаасаагийн дотор болгонд нэг юм шүү дээ. Зурмынхаа дээрээс бид нар хийн шүү. Тэгвэл доор нь шүү доороо ингээд талцаагаад мох болчихно. За окей. За нөө зурны удирд ирээд одоо нөгөө гадуур мадуур зардаг нөгөө тоорнууд мань хөвчлөлтөй гараад ирсэн байгаа. Тэгээ өнгөрсөн жилиг бодвол бас 2000 төгрөөр нэмэгдээд гараад ирсэн байлээ. Эсвэл түрүү хитэж байсан. За нэг фаз авч торнодоо хэсчихээс өмөр. За ойл ямарчсан. Зурмгоо хийчихээ дээрээс нь гоо торнодыг авч тээ. За тэгээд нэг иймэрхүү уутанд оёчвол их амар байдгаа дараа нэг нөхрөд рүү нэхэхэд. Тэгвэл нэг гадуур нь асах. Зя. Нарийн боо. Тэгэл орцсон илүү нарийн их гол. Тий. За 3/2-т нь бид нар одоо ингэж хийчихнэ. Зя ингэ бүгд нь гоё. Саний зурмгаар бол маш их бол энд баг ихтэн. За. За одоо тэгэл бидний хийсэн нөгөө зурмгаар маш их гэсний одоо зурм үлдсэн байна. Тэгэхээр энэ ч бид нар зур цагаан одоо юу гэдэг ванилийн капкейк гэж нэрлж болно шүү дээ. Тэгэхээр энд байгааг одоо цөмөр яаж шоколадны болгыг бол бид дээрээс нэг хоёр алба ойролцоогоор какао хийгээд энийг ухтаад өгнө. Тэгэхээр бид нар шоколадны боронгтой. Боронгтой шоколадны болчихно. Ингээд ерөнхийдөө яг үндсэн зурмгаа бол бид нар цаашаага яаж тул яаж өөрчилж болно. За. Жишээл одоо ингээд бид нар шоколадны зурм болгочихно тий. Энд дээр одоо тэнцэр монинийг байгаа сиропнууд байгаа янз янз жимсний охинууд эдрийг хийхлээр одоо янз янзын өнгөтэй болгож болж байна бас. Ногоон, цинкэр, улаан, тийм жимсний амттай. Эсвэл зүгийн бал хийж. Нөө зүгийн бал хийж болно гоо амтыг өөрчилж болно. За ингээд ингэдэг гоо шоколадны олчихно. Тэрс харьцуулж үзье те. Энд чинь одоо кексний гоо савнаа байх ёстой. Оо, энэ дич. Энэ болохоор өөрөөр дотор нь наалддаг болохоор их амар. Торн нөгөө сэтгэн лист тавьж байгаа л хоёр оролцдгоо. За ингэж гоо шоколадныхыг зөмөр хийчихэж гэсэн үг. За окей. Энэ одоо шил яраалар нь жоохон болж байгаа. Тэгээ энэ бол нэг ойролцоо талаас дээр бол хөөнө. За ингэж энэ дээрээс би чимглэлийн гоо мак хөтлөн шүү дээ. Цэцгэний үр их гоё самарны амттай. За энэ яг идчих яхад амд одоо шүтэн жажиглахдаа их гоё тийм самарны нэх гоё хурц нэх гоё амт амт. Ийм нэг мак дээр чихэн хөрөөд үз тээ. Одоо бид юм нэрэс мэрэс янз янз энэ маш гоё амт. Нэр гоё юм. Кейк гэж байна. За тэгээ хангууд нь энэ 100-ийн логог нэг аваад үлдчихэр. За ингээд шилнийхэн цанаас харж байгаа юм гэж. За тэр хоёулаа ямар ч төсөөлтөө хийгээд дууссан. Паста нэмэн гурал бэлэн болсон ч пастагаа чи салат бол юусаа амрах тий. Хоолой тавуулж байгаа хорндоо баг салаттай хийчин тий. За тэр бидний паста бол ерөнхийдөө тагиатели, сифуд тагиатели. Далайн одоо гарлын хоолтой гоймон паста тий. За юу авах вэ гэхээр бидэрт одоо за ямар ч хэсэн сам орхоо орно. За цагаан хэсээр эдгээр бол бүгд ер нь Монгол зарагддаг хямдхан байдаг. За нэг ширхэг 8 альж. Энийг бол ерөнхийдөө цэвэрлэлсэн байгаа. Яг л тэр урд урдны нэвтрүүлгээр бид нар бас 8 альжтай болно. Тэгээд яаж цэвэрлэх, яаж одоо шүдмүүдийг авах тий
нүд мүдийн яаж салгах зөндөө юм заасан байгаа. За тэр ямар ч гэсэн бид тэр цагаргаар хоёулаа хийч тээ. Тэр гой харагдана. Урт байснасаа. Самархоонуудаа ерөнхийдөө бас арилгаа цэвэрлэлцэн байгаа. Самархоогод ирчихэд яах вэ? Шууд жижигхэнээр юм том. Ямар том самархоо вэ? Тансаг самархоонууд гэдэг чинь ийм 60 мянга цаг. За чи яа нэдүсийнхаа сайхан халбагаараа аваад нэг ширхгийг нь бол бүтнээр нь үлдээчих. За за би энэ чи галаа асаачнаа. За тэгээ ойролцоогоор хоёр ширхэг сарим ширхтэй болно. За муу оливын тос бол зайшгүй ирэхтэй болно. Ер нь галаа гаралтай хоолнд сарим аягүй зогцдог шүү дээ. Тийм маш их зогц. Бас цалан гаралтай хоолнд зогцохгүй амтлагч зогцохгүй ногоо гэж бас хэвэдэг. За за хоёр ширхэг сарымсыг бид нар бүр сайтар битэлж байгаа жижигэн жижиг ирчих. За тэгээ оливын тосоо бид нар маслтай хольж бид нар одоо ерөөхдөө шарна. За. Энэ бол маш гоё паста болдог. Яаж ийм бас жоохон чихтэй ийм мөлрөл мөлрөл ерөөхдөө далан гар загастай хоосны багта хол үзсэн гоё. Бид юмш төрүүлдэг. Доторосоо ингэж чихштэй юм шүү. За за самархонууд бол бүгднгийн ерөөхдөө ингэ халбгаар ухаж аваад ухаж аваад тавч нэг юм тод өнгөтэйг нь хойл үлдээч. Энэгээр зөв чимгэл маягийн юм ич тээ. Цагаан улаан байгаад. А нэг нь жоохон халуун ногоо тоол иддэг. Улаан зэрэг тээ. Тий. За ингээ баг зэргийн олив ойл бид нар тусаачлаа. Саримсаа ичнэ. За тэгээ дээрэс нь масла гаргаад ирэж. За эдүүсээр хадгалж байгаа бас хүмүүс гой гой юм хийцэн байдаг. Гадны шат ч угаагаад юм хүшиг мүшигний юм юм. Гой гой юм чинь мэдээ хийцэн мэдээ лч тээ. Хүмүүсний сав маа. Бүү жижиг юм жижигээр бүү их юм. Тээ. За за баг зэргийн масл. Ойролцоогоор нэг алба масл. Оливын тос дээр үлчилнэ. Масл нь чад их зөөлхөн амт оруулдаг. Тэгээд одоо юу гэдэг нь шаргаж байгаа энэ зөөлхөн далайн гаралтай амттайг юм хатааж өгдөг байхгүй чиглэж өгдөг гэсэн. Тэгэхээр бас оливын тостой холихлаараа тэгж хатаахаас нь зэргийлээд басхгүй амт оруулж очиж өгсөн. Оливын тос мөн өөрөө бас одоо юу гэдэг махан бүтээгдэхүүн рүүгээ ногоо руугаа ч юм уу шингэж ордог. Малын гаралтай тос биш, жимснээс гаргасан тос болохоор сайн байдаг аа. За окей. За тэгээд бид нэг тал нэмэг ирэхтэй болно. За мэдээч далайн гаралтай хоолн дээр заашгүй цагаан вино эсвэл одоо нимбэгний шүүс тийм эсэлт ихтэй соус тий дрессинг амтлага хийдэг учраас маш гоё амт оруулдаг. Тэгэхээр бид нар яг фреш одоо лимоны жуус хийх гэсэн үг. За ингээд сарымсныхаа амтыг бид нар тосонд нь одоо шингэтлэн сайдар шарж өгнө. За тэгээд иймэрхүү одоо юу гэдэг нь чамин гэх юм уу одоо ямар их юм гурван төрлийн юм далайн махыг хэтрхийх амтлагчаар амтлал бас жоохон өөрийнх нь амт нь амтдаг. Тэгээ дарагддаг учраас хурц амтлагч ерөөсөө хэрэглэдэг үү энэ. Дандаа гой. Тий, сайн чанарын вино, лимон, тэгээ хар перц, давс. Яг л ийм их юм уу тэгээ. За яг горгонзола чиз ми сийцэн байдаг л да. Тэр бол зөвхөн зүгээр. За тэгээд хоёрдугаар бас хэлэхэд далайн гаралтай 5000-аас илүү шаарддаг. Жишээлбэл 8-аар ч одоо энэ хиса сам орхо. Удаан юм хийхдээ халанд удаан байх тусмаа л жижигрээл нөө нэг гутлын нөө каучук ирзэн гэдэг сайн чанарын шар. Яг тэр шиг юм болно. Тэгэхээр бид нар их удаан шаруул энэ гой маха одоо бид нар будаа болгоно гэсэн үг. За самархонуудаа хийчих зүгээрөө. За. За тэгээ үлдсэн одоо гой дээрээс хийчих. За нимбэгний шүүс. Фиш соус болно. Яг нэг Asian style тал руу орыг үлдээ гэж болно шүү дээ. За энэ дэр нэг юугаа зүгээрөө дээр нь зүгээр ингээ ястал авчих. Яа тэр бидний нэг зүгээр энэ одоо орсон юм гоё одоо хясаа орсон шүү гэж харагдахаар бас тав тавгаар тавлахтай юм дээр тий. Тэгээд тийж бодоод тань л та. За ингээд юм хэд нэг ойролцоогоо 4-5 минут бид зөөлөн гал дээрээ шараад өгнө. За тэг энэ дэр бол бид песто соус хэрэглэхэд маш тохиромжтой болно л доо. За. Одоо ингээд ерөнхийдөө бидний далайн гаралтай амтнаас ерөнхийдөө маш их шүүс гардаг. Одоо энэ цагаан шүүс гэсэн үг. Энэ шүүсийг бид нар бас нөгөө нэг хитрхийн ууршуулж алдахгүйгээр шарах хэрэгтэй. Хитрхийн шаруул нөгөө ууршаад нөгөө шүүс мөн гойж нөгөө шүүс мөн аргуу тийм нэг сонин
Мухан амттай болчин. За нэг 4 хуваасны нэг дэмгэний шүүсийг бид дээрээс нь багтаж ийгээд өгчин. За тэгээд грин пепер хэрэглэж дөө. Энд надаа. За ерөнхийдөө манай галтун бас перцүнд их олон янз байдаг. Жишээлбэл одоо ногоон перц гэж байгаа, цагаан перц гэж байгаа, хар перц гэж байгаа. Тэгтээ өшөө бас 2-3 төрлийн перцүнд байдаг л да. Эдгэр бас мөн айдла одоо тоолнууд ороход бас ямар юмд орохтой, ямар перцэн зүгээр үү, ямар юм ямар нэг зөвхөн үү. Шийдэл цагаан перц бол 70 гаралтай олон төрлөөс нэг зөвхөцдөг, амт нэг сонир болчдаг. Аа тэгээд хар перц яг болно. Аа ногоон перц бас их гоё амт орвол, зөөлөн амт орулдаг. Энэ яг чи өөрөөр хавчдаг. Тий, ерөнхийдөө л одоо нөгөө нэг манахаар одоо юу гэж ярих юм бэ? Галант цартын төмс гэлтэй. Тийм. Гэхдээ ерөнхийдөө яг ингээд үзэхэд бол нэг төрлийн мөртлөөс арай ондоо ургамлаад тахгүй бас. Ингээд одоо өрн нь бас ингэж гардаг тий. За баг төргийн ногоон перц бид нар хийдсэн. Давсыг бол ерөнхийдөө хамгийн сүүлд тий. Яг тэр давс маань 70 гаралтай бүтээгтүнд маш их байдаг учраас давслаг амттай байдаг учраас эхлээд ийхэд бидний махыг агшаах тий. Жижигрүүлэх амтын дарах тийм байдаг учраас хамгийн сүүлд баг давсгүй одоо ингэж гаргахад баг бэлэн болцсон байдаг. За. За энэ чи хөвлөлөө марцсан шүү дээ хоёул. Тестэсаа сүрчэнд байх хэвээр та. За их гоё болж байна. За одоо энэ шил энэ 8 жилийн одоо энэ үеийн гоё ринг болцсон байгаа. Энэ маш гоё амттай. Одоо ингээд хэлхийд одоо надад бол нэг сонир гүзэш их санагдаад байна. Гүзээ нэг хүн гүзэш хараад идсэн шүү дээ. За ингээд бүгд ингээд жижигэрж байгаа шиг ингээд анзаарахад махнууд нь ингээд бэлэн болж байна гэсэн үг. За. За тэгээд нэг цааны алгаар нэг бид нар песто соус хийчихнэ. За чи их үү? Наа чин ордгүй бах, орж ирнэ үү? Оо, наа чин бүр шинэ песто соус адлцсан биз чи. За ич гэж. Ич бол. За песто соус гэдэг нь өөрөө юу вэ гэхээр мэдээж 70 гаралтай олон дэр фреш базилик бол маш гоё цогцтой тий. Тэр базилик гэдэг нь одоо энэ дэр байгаа энэ ногоон навч. Песто соусны. Тий. Орцсон байдаг ногоон навч. Энэ бол ерөөс энгийн бидний гэртээ ногоон хүмүүл халиар жууцаад ардаг шиг маш амархан. А чидүүд одоо энэ төр юу байгаа вэ гэхдээ пармезан төслөг энэ песто соус одоо өөрөөр яг ногооноороо тэгээд оливын тос тэгээд баг зэргийн самар байж болно. Тэ. За одоо бол маш гоё өнөрт чинь одоо яг нэг зургатны ардаас одоо өнөр нь гардаг байсан бол ямар нэгэн өнөртөд бол үнэхээр гоё өнөртэй маш гоё бол. За энэ дээрээс бид нар одоо гоё мөн гоё юм. За энийг бол одоо зүгээр авчина. Энд чинь энэ мань ингээд салцсан байгаа одоо. За. Тэгээ энэ дээрээс одоо ерөнхийдөө шүүсчэн баг ингээд ширэх гээд ирнэ. Тэр орнд нь зөмөрөө пастага аваад тавьчихна. Оо. За ихлээр бидний тэр нөх хамгийн гол нь тэр шүүсэнд чинь бүх энэ одоо 70 гаралтай амтны чинь ингээд амт нь одоо цулурсан байгаа шүү. Бид нар шүүсийг тэг. Гомдоо шингээж өгөх учраас баг зэргийн нэг оролцоогоор 3 минут ингэж хооронд нь одоо хөтлөж байж гэсэн үг. За тэгээд тосныхын хэмжээг бас өөртөө харж байгаа. Тэрөө олив баг зэргийн тос дүүжвэл тос нь оливын тос ихтэй идэх дуртай хүмүүс их байдаг шүү дээ Европт бол. Одоо монголчууд ярьдэн шүү дээ. Цөөн хийгээл ингээл сэрэдэл өргөнгүүт ингээл тосгоожтэн шүү дээ. Эсийн тос гоожвол сайхан ингээл одоо манай хуучны тэрүүд жолоо шахмах нь гэж ярьдаг гэсэн үгхгүй. А тэгэхээр Италид нэг өвгөн байгаа байхгүй. Ингээл албахтайга сэрэтэйгээ орооч байгаа л ингээл өрөнгөд оливын тосгоод жив тэр бол супер. Яг тийм. Тийм. Тэгэхээр тэр хүмүүс чинь бас тэгж гоё тостой нэг үеиг болгож идэх дуртай байв те. А зарим бүр тосгүй лайт одоо юу гэдэг нь турж байгаа хүмүүс ч юм уу те. Ямар тос биендээ оруулдаг хүмүүс байдаг шүү дээ. Гэхдээ оливын тос бол бас хорн үлээ багтай. Багтай биш ерөнхийдөө хорн нөлөөгүй юм шүү. За нэг 2 жим их давс хийчих энэ дэрс. За манай ойр төсийн хүүд пастаа гээ. Оо бүр том дээр нь л хийчихлээ. Баруун талд нь дэр цаана нөөш. Аа. За. Ой. Маш гоё басна.
За одоо паста тагуулчих. Тэр оронд нь салата үйл хийчих тий. За одоо цөмөрө тагуулгатаа өсөхгүй гоймонго ороож хийх ёстой. Гой өсч байгаа. Тэгэд өөртөө болохоор болохоор идэхгүй юм. За ингээд одоо эдүүсийнхаа цөмөрөө энэ тэнд гой гэж харагдахаар тавьж өгнө. Энэ шунаас жоохон ирчих юм шүү дээ. За ингээд энийга цөмөрөө энэ дээр нь ингээд тавьчих. За баг зэрэг энэ шүү. За би ирчих дөө. За фреш энэ шүү бол си бүтэр маш гоё зогцтой. Би бол энэ дээрээс жоохон олив үндэс нэмчихвэр. За ингээл юм хэд утгаалтчам шүү. За пармезан баг зэрэг юм бас цаад үгүй. За окей. Ингээ паста мөн бэлэн болчихлоо. Тэр үгээр паста бол хурдан болдог тий. Яагаад тэр хүмүүс гоёмтой хоол гэхээр бас нэг хийхэд хэцүү юм шиг биш. Энэ нь бас эргээд эрүүл хоолндоо их ордог. Яагаад тэр бидний сайн жимрийн гомон гоч өөртөө хатуу үрийн гурлаар хийсэн байдаг учраас таргалтын тийм юм шиг өгдөггүй. За окей. За энэ дээр бол юм хэдээ тий лимонад зүт тавьж штэ бас. Заг бидний паста бол ерөөд бэлэн байна. Одоо энэ салатанд орох уу? Нөгөө дөрөвний оролт нь хийсэн. Бид нэг шоколадны кейк гэсэн бол ерөөхдөө юм өрхөө хөөх юм бас хөөгөөд нэг жоохон ч гэсэн хайжсэн юм шүү дээ. Ийм гарч ийн гэсэн. За энийг бол хавтагаар зөмөр өрчөөд жоохон хөргөж жагаад дээрээс ваниль. За энэ их гоё болно. За ингээд ерөөхдөө тэгэл хүүхдүүд мөхтүүд бол тий их гоё болно. За энэ дээрээс нь баг зэргийн цагаан шоколад зөмөрөө дахиад ич. Угаасаа нэг шоколадны кейк шүү дээ. Тий. За окей. Тэг би бол өрөөсөө кекс нуусахгүй багасаа чихтэй юм аягүй дуртай. Энэ зурмаг нь аягүй гоё шүү дээ. Найтан. Маш гоё. За, хап кекс нь бол юм хэлээ бас гоё болчихно. Одоо бид нар салатагаас хийчих тий. Кекс бол маш гоё байна. За одоо цөмөрөө лонгуудаа сайхан угаачаад хавтгаа хавтгаа орон зөмөр ирчээд өгнө. Болж өгвөл маш нэмхэн нэмхэн. Энэ салат дээр гоё нэмхэн ирчихсэн бол гоё. Тийм, маш гоё. За оролцоогоор хоёр шиг лоон бид нар бүгдгийн сайхан нарийнхан нарийнхан ирчээд тавьчихна. За тэгээд редиск. За редиск бас муу байдлаа. Тийш тий жоохон бахтай юу. Тий хэдий 98 онд юм ааш. Аймаар гараж ирсэн шүү дээ. Гараж ирсэн. Тий мэддэхгүй ингээд тэрийг ингээд сонсчихсан. За. Дахиад нэг. За ойролцоогоо 4 редиск. Редиск нь ерөнхийдөө ахиухан байгцсан байх гоё. За редиск бол тэгээ янз янз хэлбэртэй шүү дээ. Жижигхэн бөөрингийн уурт. За энэ бол хараас хятадаас орж ирсэн редиск байна л да. Тэгэд банан, тоор. Яин шоу салат болч. Салаттай ирчихлээ. Бид нь цүлд нь. Дээрээс нь татаж өгнө. Тэгэд хуш модны самар гэдэг чинь тийм. За тэр орно. За бекон, шарсан бекон бол. Маш өрнөд. Гоё зүйл. За одоо юу вэ? Мах вэ? Жимс вэ? Нарийн ногоо вэ? Амар болж байгаа юм шүү. За.
За тоороодыг бол ерөнхийдөө дөрүүлж жижигэлсэн байгаа. Манай сав багтхан дээр ойлгийнх нь. Үгүй нэг хүмүүс нэгдэж байгаа гэж хэлсэн. Надад амар амар төмбөнгүүд бол байна шүү дээ. Энд дийж байгаа. Тэр ойлгоо. За ингээд явахгүй цагаан улаан. Маш гоё харагдаж байна. За одоо нэг ирээд диск хийчих. За чи салат навшуудаа яах вэ? Дөрүүлж байгаа ураад бичдэг шүү дээ гараараа. Тэгээч. За окей. За энэ хэрэггүй. Эднээс хэрэггүй. Жижиг нь жижиг байх зүйл баха. Танаал том байдг үзтэй манай амьд ч. Энийг ингээл бодчихгүй. Ингээл төрүүлж дээ. 2-3-2-3 гээл. За энэ ямар ч тал тороо хийчихсэн. За тоор банана хоёр ерөнхийдөө 2 дугаар хоол болон махтай хоол десерт одоо энэ салат тий. Аа махны хачир ихэд их гоё амттай гоё болж өгдөг. За надад энэ ч гоё давссан гахан утсан байх байна. Бекон. Одоо шарсан махтхан дээр нөгөө тоор гэрэлтчих. Тий штэ. Алаа ногоо моготой би нэг нэвтрүүлгээр бас ичсэн штэ. Зя за бекон за оролцоогоор нэг их биш. 5 хуудас байх төрхөдөө болно да. За. За 5 хуудас бекон аа зөмөрөө. А баран гоё хайсан даа. Оба. За энэ дээр шарна да. За чир. За манай фриш розмарин хана. Ва. Маш гоё юм зүтэ. За би энэ фриш розмарин бас олсон юм аа. Энэ ихэдээ бас мистер орж ирээ загадад юм шиг л те. За розмарин гэдэг нь бол одоо монголчууд нь өртөнгөө аа ямар гоё хөдөө өнөрт чинь аа гэж хэлдэг их найдвартай. Надаа энэ ч бол хатаас нь бол байна. Одоо чинь энэ бидний ерөнхийдөө ресторан болгоны ихэвчлэн хэрэглэдэг розмарин бол ийм хатаас нь байгаа. Аа бас фрешиг бид нар хэрэглэвэл илүү гоё амттай, илүү гоё чанартай маш гоё болно. Тэгээ бид нар баг зэргийн оливын тосон дээр нэг розмарин хийгээд за хоёрыг хийч. Одоо энэ тосонд нь беконыхаа одоо ам беконд нь бид нар гоё розмарины амт оруулж өгөх гэж байна. За ингээ хууц хуцаар нэг их ч жоохон олив үз өгч гэнэ. Тэ, одоо нөгөө нэг хүмүүс ярьдэн ш та тэнгис нөгөө гоньны гоёроор нэг татрын зэм чихэл амар шарсан марсан. Тэрний тэн дээр бол хоньны мохон дээр болж байна. Розмарин маш гоё цогцддаг. Олынх нь бодлоо. Шорлог үртэй юм чи. Одоо ингээ загасны мах штэ. Загасны мах энэ ч нөгөө нэг бас мөчр штэ. Муурсны мөчр гэсэн үг. Дөрүүлж чи энэ шиг ингээ атгад. Тэнгуутаа гэрэлмээр авчдаг. Хоёртаас нь аваад тасарцсан. За баг зэргийн олив ус. Одоо ингэж шарж байгаа нь яаж байгаа вэ гэхдээ бид нар энэ хаан утсан махан дээр байгаа өөх. Өөхийг шарж, өөхийг нь хайлуулж одоо гоо юм шаржгүнсэн криспи болгож өгөх гэж байгаа гэсэн. За ингэж шаргадчих. За энэ дээр юу болсон багуулаа? Салат навч мэн. За юу гэдэг жоохон ийж тавьчих ус. Навч нь ихчүүд бас муухай олчихно. За банана одоо хэрэгтэй тий. Нэг ширхэг том багт болсон шүү дээ. За тэгээ баг зэргийн анар жимс. За анар жимс бол ерөнхийдөө байсан ч болно байхгүй байсан ч болно. Чимгэллийн асуудал байна л да. Тэ бас энэ тийм ингээд тааралдаад харсан ч шууд шүүс. Шүүс гинэ. Шүүс. Ялгарч шүү дээ. Бананаа зүгээр дөрүүлчих шүү дээ. Тэгээ хүнлэн хүнлэн тэгэл дөрүүлж шүү дээ. Тэгэлээ. Тийм за. За маш гоё байна. Оо. Ямар гоё шинэ анар байна. Гоё анар байна тий. За анарыг ингэ дэлгэцээд ер нь араас нь ингэ цохоод ахлаар сайн гард. Одоо миний гарыг харчихна уу. Дандаа ингэ дөхөх нь ухаж авах хэрэгтэй жимсээ бяцлах гад байдаг. Тий шүүс юм байхгүй болоо. Тий. Одоо ингэ дандаа араас нь цохиж авах хэрэгтэй. За. Дараа бүгд унчлаад үү. За ингэ 4/1-ийг зүгээр хийч. Бас хитрхийн хийчүүл нөгөө нэг өөрө үрттэй ухраас гоч. Тий. Хич гэж. За одоо хүлээ оливын тосын лимоны сок, хар перц. Давс. За чи хийж хийж. Би энийг гоч харагтай нөгөө дөрүүлж хийчих. За энэ дэр бас нэг хэсэг хэсэг цутаах гэх салатны юм цутаах гэж штэ. Нэг ич. За окей. Олив ойла хаан тавила.
А. Зүгийн балам мартах вэ? За ингээ бекон манай гой хорчиж ийн одоо. Инглээр одоо өөрийнхөө тосыг гаргаж ийн гэсэн. Тэгээ одоо өшөө бүр орчигоод маш гоё болно. Уу. Ингээж одоо авчи. За дуусч байгаа зүгийн балыг яаж хийх вэ? За бид цайны алгаар нэг зүгийн бал хэрэгтэй болно. За энийг жоохон тавьчихъя. За бекон өшөөгөө тасгүй болж хэлчихнэ. За манай анар жимсний шүүс бол маш гоё гарсан. Энд дээр нэг биш. За. За ер нь үгүй ч стандарт жоод ийм их ногоон дээр 5 төсөн мэтэр бекон гэдэг хийж ирэх гэсэн үг шүү дээ. Маш баг. Энэ ерөнхийдөө энэ тэндэл тааруулахад ихгүй амттай бол. Ой. Ваа маш гоё болж байна. За розмарин. Энийг зөвөр авчих. Одоо энэ тосонд бол маш гоё. Өнөр амч хийсэн баа. Бүр жижиглэж штэ бекон. Тэгээ ойлаа хоёр алга цэцгийг л утчихна гэсэн үг. Ингээд бидний гоё зуны салаа. Фреш салаат одоо гоё болж байна. За окей. Цэцгийг. Цэхи. Нэг алга илч тамаал. За окей. За одоо сайн албараас авах. Тэгээ шилэн савнд очиж. За ингээд манай өнөөдрийн cookies cool нэвтрүүлгийн оройн зоог бол ерөнхийдөө маш бэлэн болох гээд байна да. Ингээд их light гоё хоол болж байгаа шүү дээ. Маш өнгөрлөг. Надад ч нэг sneakers хийчихв. Одоо тэлэр паста мөн бэлэн болцсон байгаа. Би нөө кек аваад ирье. Ой ёо ёо ёо. За капкекнууд бол юм хөтэ. Бэлэн болцсон. За энэ нөгөө шоколаднууд нь гоё шингэ орцсон шүү дээ. Энэ нь ч янз юм болсон. Тэр нь юу гин жоохон сэргийг өгч. Салат бол янз харагдаж шүү дээ. Заа го хош модны хас хараа дээрээс. Одоо самраа ич. Чинь хэлти фуд гэдэг юм болсон шүү. Аа. Энэ монголчууд ингэж хийдэг юм байна. Тий. Хоёр хүн цөмөө сууж идэх гэсэн шүү. Үйлдэлт нь тий. За. За болно дөө. За ингээд бидний хийсэн салат, десерт, одоо тэгээ паста. Арын зав маш гоё боллоо. Ер нь цоны үйлдэлтэй. Тий. Би бол нөгөө нэг барата үйд гэж яриад байгаа байхгүй. Тэгэл янз янз нэг хүний нэг амтлага өнөр хоёроор нэг юм санагддсан шүү дээ. Оо би тэр далаа бид тэр байж хтаа. Тэг зэгэл. За тэр өнөөдөр cookies cool нэвтрүүлгээр бид нар бас маш сонирхолтой маань хэлти хоолнуудыг хийлээ. За тэр бас cupcake ерөнхийдөө кек гэсэн зургийг ингээ хийсэн баг дараа нь яаж оо шоколадны энэ тэр янз янз жимсний болгож болдгийн төлөө өнөөдрийн хийсэн бидний орц бол ямар ч нэг орой хоолн дээр маш гоё тийм light эрүүл мэндийн хоол болсон. Тийм. Тэгээд Шеф Мид бас баярлаа. Үлцэн ирсэн. Тосолсон да. Тэгээд cookies cool нэвтрүүлгээ дараагийн дугаарт бид нэ салхинд гарч хоол хийх төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд дараагийн дугаарт уулзъя. Баяр та. Yeah.
Cooking is cool. Cooking is cool.